جيمس جيمس كان هرجر غوش هدود سرغلتيغ өөрийн хөдөлмөрөөр бий болголцож байгаа аврах тарайлынчин мэдээгээр хөтөлбөрөөр үйлчлүүлээ. Монгол орны нийт нутгийн 76.9% цөлжсөн. Үүнээс Говьтай аймгийн нутгийн дийлийн хэсэг буюу 79.5% дороодолд орсон судалгаа байна. Харин говийн эмзэг хөрсөнд мод тарьж газрын хөрсөө сэргийж байгаа тарайлынч бол ням сүр юм. Тэрээр говь нутгад ховор чацарган үхрийнүүд улиас зэргийг тарьж энэ жилийн улсын аврах тарайлынчаар шалгарсан юм. Говьтай аймгийн хөгжмийн тахийн талд говь нутагт байдаггүй чацарган үхрийнүүд улиас ургаж байна. Хүмүүс ус муутай, говьд мод байдгаа ногоо тарихд ч хэцүү гэж хэлж өндөр настан үхрийн нэмсрэн алаг хайрхны баруун өвөрт элсийн нүдлээс хамгаалах баян бүрдийг байгуулжээ. Одоогоор 5 төрлийн мод төрснээс жимсний мод нь үр шимээ өгөөд хэлсэн байна. Тэрбээр цаашаад илүү олон төрлийн мод хар төлөвлөж байгаагаа ярьж байлаа. Манай нутаг чатарган тарайлснаас болоод манай энэ нутгийн тарайлгын хөрс бол эрс өөрчлөлтөнд орсон, сайжирсан. Нэг өгөр гэдэг нь одоо юм тема янз янзын хагийн урмал ургаад байгаа нь цаа хаа чатарганаа дагна. Нэг үе бид нэр бас арабс тарьж ирсэн. Одоо социализм юм. Тэгээд одоо бас засах хэмжээний газар бас тэжээлийн өндөр ашигтай юм гэж одоо арабсын өрч хүртэл ачаарчлаа. Тайлсан байгаа л та. Моднаас гадна өөр эзэмшлийн 4.7 га тав таньжин төмөс сонгон луун тарилж нутаг орныхоо эрүүл мөнгөөр хангадаг байна. Мөн түүний тарайлсан халтраа аван халтраа нутгийн цайны гол хийцдэг байна. Үүнээс гадна байгалийн хадлан бэлтгэх боломжгүй энэ нутаг овьяас шаарцаас тарайлснаар ойр хавийн 4 сумын бүлчид холоос ирсэн үнэтэй үс тэжээл байгаа байсан байна. Саргас судлаад одоо Энэ хойд тарайлан гэрхэлж байгаа энэ газруудад заргасаад одоо их өрнгөлжтэй тат энэ голынхаа юг крэшэрэг одоо маш их сайн хамгаалж байгаа. Модны мод тарьж одоо хамгаалалтууд гих гэдэг бас мэрэгжил нэгтэй зөвхөн байхдүүд маань бас сэтгэл судлаад энд ажиллаж байна. Говийн сар болох ургадаг. Харин ингэж ургуулхын тулд уг хөдөлмөрлөж усны асуудлыг шийдэх нь шийдэж бол юм аа. Эдийн нутгийн хэвлэлийн тусгаж ээжийнхээ голын усаар арай ногоогоо хөдөлгөх учраас ургац сайтай жил гагаас 30 см арай брадаг байна.